Сая содоотор сайд бас хариулчлаа. Тийм учраас би хуулийн 5 дугаар зүйлтэй холбоотой зарчмын санал хэлье гэж бодож байна. За энэ хуулийн 5 дугаар зүйл хүний нэр төр алдар хүндэд сэтгэл зүйн дарамт тохирол учруулж болзошгүй мэдээлэл тараахгүй байх гэж орсон. Гэхдээ хүний эрх шударга ёс хүндлэг байдлын зарчмын тухай заалт бол огт тусгагдаагүй байгаамаа. Тэгэхээр хүний эрхийг хүндэтгэх энэ зарчмыг энэ хуульд тусгуулмаар байна. Цар тахлын үед эрх чөлөөгөө хязгаарлуулж байгаа хэдий ч гэсэн иргэд бол эрхээ эдлэх ёстой. Тухайлбал одоо эмнэлэгт хөл хорионд орсон иргэдийн эрх зөрчигдөж гээ. Халдвар авсан болон өөр шалтгаанаар эмнэлэгт хандаж байгаа иргэдийн эрх зөрчигдөж гээ. За мөн одоо нэвтрэх зорчих үед хүний эрх зөрчигдөж байна гэдээ олон асуудал гарч байна. За хоёрдугаарт нь шударга байх зарчим. Төрийн байгууллага иргэдтэй шударга хандах, иргэд нь өөрсдөө цар тахлын хариу арга хэмжээнд бас шударга байх зарчим энэ хуульд заавал тусах ёстой юм болов уу гэж харж байна. За гуравдугаарт нь хүндэтгэлтэй байх зарчим. Би бидээ хүндэтгэлтэй хандмаар байна. Эрүүл иргэдтэй хүндэтгэлтэй харьцмаар байна. За халдвар авсан хүнтэй эмч эмнэлгийн ажилтан, гэр бүл, нийгэм, сошиалд одоо хүндэтгэлтэй хандмаар байна гэх мэт. За эцэст нь одоо энэ хүүхдийн эрхийг нэн тэргуунд хангах энэ одоо зарчим заавал тусах ёстой. Цар тахлын энэ ойлгомжгүй нөхцөл байдлын үед хүүхдийн эрх одоо маш ихээр зөрчигдөж байна. Энийг насанд хүрсэн хүний эрхээс тусдан авч үзэж зохицуулах ёстой гэж харж байна. Хүүхдийн эрх бол нэн тэргуунд байх ёстой. За түрүүн тэр хүүхэд эндсэн талаар дүрдэгдлээ. Тэгэхээр хэрвээ хүүхэд өгдсөн бол ээж аав болон дотны хүнээс нь ядаж нэг нь хамт энэ хүүхдтэй байх энэ хүүхдтэй адил төвшөнд болсон гэж тэр хүнийг нь авч явах зохицуулалт бас энэ хуулинд хэрэгтэй гэж харагдаж байна. За өөрөөр хэлбэл хүүхдийн аав нь юм уу эсвэл ээж нь зөвшөөрөх юм бол халдвар аваагүй ч гэсэн хүүхдтэйгээ хамт байх нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Энэ нь хүн ёсны нөгөө талаар хүүхдийн эрх зөрчигдөхгүй байх сайн талтай. Тэгэхээр ийм төрлийн зохицуултыг бас энэ хуулинд хийж өгөөч. За мөн одоо энэ хуулинд хариуцлагын талаар энэ хуулинд маш сайн одоо тусгах хэрэгтэй. Хариуцлагын тогтолцоо энэ хуулинд яаж суусан юм бэ гэдгийг эргэж харах хэрэгтэй болов гэж харж байна. За мөн одоо энэ манай энэ хуулийн нэр нь коронавирус халдвар буюу COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай гэсэн нэртэй байгаа. Гэхдээ нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах талаар зохицуулалт бас хангалтгүй орсон байна гэж дүгнэж байна. Тухайлбал хөл хорионы үед иргэдийн бизнес орлогыг авч үлдэх ажлын байрыг хадгалах зэрэг нийгэм эдийн засгийн авч болох арга хэмжээг төрийн зүгээс илүү наривчлан одоо зохицуулах хэрэгтэй юм болов уу? За одоо ядаж халдвар тархахгүй төрлийн За содоотор цаад асуултанд орулно. 82. За санал байна да. Тэгээд хүний эрхийн асуудлыг яг хүний эрхэн комисс сүүлийн 2 өдөр бас яриад манай гишүүд бас анзаарч байгаа болт. Хүний эрхийн асуудлууд энэ хуулинд нэлээд сайн орцсон зүйлүүд байгаа л да. Яг хуулийг 4 сард гаргахад бид нар ажлын хэсэгт байсан. Ер нь бол аль болох бид нар нийгмийн эдийн засаг урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг бууруулах талын араа илүү харьцсан учраас зарим хязгаарлалт бол гамшигын хууль, хүний эрхийн босад хуулиудаар бол бас нэлээд зохицуултууд байдаг юм а. Тэр хуулиудаараа явж байгаа юмнууд бас байгаа. Таны энэ сандлуудыг хилцүүлгийн явцад 517-гийн хүндсэн учраас залтын үнцөл учраас тэрлүүс оруулж болох уу гэж ингэж бодож байна. Зүгээр хүн яг амьдрал дээр хэрэгжүүлэх гэж энэ бол өөрөө их онцгой биш үү дээ. Ингийн үе биш. Онцгой дэглэм догтцсон, хөл хорио догтцсон, бүх нийтийн бэлэн байдлын зэргүй Монголын ингийн үеийн хамгийн дээд зэрэглэлд явж байгаа үед бол тодорхой хэмжээгээр хүний эрхийн зөрчил, хүний эрхийн хязгаарлалт байгаа юм аа. Зөрчил гарахгүй төлөө бид нар явж байгаа. Хүүхдийн эрхийн асуудал та сая ярил. Жишээ нь Сэрэнгийн хамгийн сүүлийн тохиолдол бол ээж аав нь хүүхдээ аваад өгсөн баггүй юу? Эрүүл хүүхдийг. Тэгээ тэрнээс нь гарч байгаа шүү дээ. Тэгэхээр энийг одоо бол бас яг амьдрал дээр одоо энэ зүйлүүдийг чи хэрэгжүүлэхэд бас нэлээд хүндрэлтэй зүйлүүд бас гарч байгаа. Бид нар хязгаарлалт хийжээж энэ хоёр өөрөө зөрчилдөд байгаа байхгүй. Энэ өвчин өөрөө нийгмийн аюулт өвчин, цар тахал учраас тодорхой хязгаарлалтууд хийжээж энтэй тэмцчих. Дэлхийн бүх орн хүндрэлтэй өөрөө яг энтэй ингэж тэмцэж байна. Тэгэхээр тэрийг дагаад заавал хүний эрхийн асуудал хөндөгдөж байгаа. Тэр хүний эрхийн хязгаарлалтуудыг зайлшгүй хийх болж байгаа маа. Тийм учраас энэ дээр хүний эрхийг ярилгаа явах уу? Тэгвэл хүний эрхийн асуудал ярихдаа Монголынхоо нөхцөлд эдийн засгийн нөхцөл байдал авж байгаа арга хэмжээ
цаг үеийн нөхцөл байдлын үнэлгээ гэдэг энэ бүгдүүдийг бас эрсдлийн үнэлгээ дээр бас тооцож харж яахгүй бол зарим үед нэг хүний ирэхээр бусад хүний ирэхийг бас хязгаарлах асуудлуудаа бид нар бас тооцож бас санал өгөө хэлээрэй. Эдийн засгийн чадах Монгол улсад ямар байгаа вэ? Нөөц ямар байгаа вэ? Энэ нөөцний чадахынхаа хэмжээнд одоо энэ хуйланд орсон нэгдэх хууль болоод гарвал энэ хуулийн дагуу хэрэгжээд явна. Тэр үед манай эдийн засаг санхүү дийлхүү гэдгийг бас бодож саналаа гаргасаа гэж ингэж хүсэж байна. Таны юунаас санал байгаа учраас ялангуяа тэр хүүхдийн эрхтэй холбоотой, хүний эрхтэй холбоотой, шударга байх зарчимтай холбоотой юмнуудыг 5 дугаар зүйл зохицуулагдсан. Тэр зүйлийг хүндсэн учраас тэнд тодорхой хэмжээгээр оруулаад явж болох уу гэж ингэж бодож байна. Баярлалаа. За, Болчномын баяр сайхан шүү. Сая бол 1 минут явц гэсэнтэй. За, Болчномын баяр сайхан шүү. За, Содотер сайдд баярлаа. Ер нь бол бид нар дөнгөж одоо 4 сард гарсан хуйлаа бити хэл өчнө олон жил хөндөгдөж хэрэгжээд явж байгаа хуйлуудаа өртөл цаг үеийн байдал одоо нийцүүлэн бид нар нэмэлт өөрчлөлтөд оруулаад явдаг учраас өнөөдөр энэ хууль та бүхний яг амьдрал дээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бас зөрүүтэй урд нь бас тулгарч байгаагүй юм бэрхшээлтэй байгаа гэдгийг бол сайн ойлгож байгаа. Тэгээ баярлалаа. За, би эцэст нь нэг зүйлийг хэлмээр байна. Ер нь бол энэ дэлхийд дахин сар тахал ар араасаа гарах вирус хувьсан өөрчлөгдөж өөр болох улс оронд одоо гамшигын хэмжээнд хүрэх нөхцөл байдлын автамж нь бол ихсэх хандлагатай бол дэлхийн нийт өөртөө хилээд байна. Тэгэхээр бид заавал энэ удаагийн сар тахлаар хуулиа нэрлээд энэ хуулиндаа хугацаа заагаад тэр хугацаанд болохоор улсын хурлын хурлаар одоо яаралтай гэж хилцүүлж байх шаардлага байна уу? Сар тахал нийтийг хамрах халдварлах хөл хорио тогтоох хариу арга хэмжээ авах арга хэлбэр ерөнхийдөө ижилхэн учраас цар тахлын үед Монгол улс хэрхэн ажиллах вэ гэдэг ерөнхий хууль болгох энэ саналтай байна. Энэ хууль 20 оны 12 сарын 31 хүртэл хүчинтэй байсан. За, баярлалаа. 12 сарын 31-ээс одоо сунгахаар энэ хуулийг л оруулж ирж байгаа шүү дээ. Энэ Болчномын баяр сайхан гишүүний асуултанд бас тодруулж нэмж хэлэхэд үндсэн хуулийн 2 дугаар бүлгийн 16 дугаар зүйлд хүний үндсэн эрх чөлөөг 18 зүйлээр хуульчилж баталгаажуулсан байдаг. Харин 17 дугаар зүйлд хүний 2 хүн үүрэг 4 зүйлтэй үүрэгжүүлсэн байдаг. Энэ бол нэгдүгээрт нь Монгол улсын үндсэн хуулийг дээдлийн хүнд итгэж сахин биелүүлэх, үндсэн хууль болон бусад хуулийг дээдлийн хүнд итгэж сахин биелүүлэх. Хоёрдугаарт нь хүний нэр төр алдар хүнд эрх хууль ёсны ашиг сонирхлыг хүндэтгэх. Өөрөлд бусдын эрхээр тухайн хүний эрх хэрэгчлөө хязгаарлагдана гэдгийг тунхлан заасан. За, тэгээд татвар төлөх зэрэг алба хаах гэсэн юм 4 хүн үүрэгтэй хүн. Энийг бол эргэн бүр сахин биелүүлэх үүрэгтэй. Энийг бол дээр дооргүй санж сэрж явах учиртай. Нэг ялангуяа цагийн үед хүний жором төрөг гэж үе үндсүүлэн заасан хөдөлмөрлөх, эрүүл мэндийн хамгаалах, гэр бүлээ үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх, байгаль орчныг хамгаалах нь эргэн бүрийн жором төрөг мөн гэж үндсүүлэн заасан байт юм аа. За, ингээд дараагийн асуулт болдын жавхлан гэж шүү.